How to Flex дээр гардаг Ярвасан хот пистатай битгий түрүүлж минд мэд гэдэг штэ тий. Тэр чи одоо цаагаараа ерөнхийдөө нэг утга хэлж байгаа штэ. Тэр тал дээр юу гэж боддог вэ? Эхлээд мань чамаас асуучих. Чи яа гэсэн? Адилхан тандем байж зүгээр хей гэд хэлчихгүй ингээ заавал нөгөөх мэндлэхийг хүлээж мүлээгээл. Гэхдээ тэгэх юм бол мэндэлнэ. Эхлээд түрүүлээд мэндэлчих юм бол нэг доош орох гээд байгаа юм шиг те. Хүн хүнтэй мэндэлнэ гэдэг чи одоо ялангуяа монголчуудад айгуу гоё одоо эртнээс нь цаашаа зүгээр ер нь л Монгол гэхэд хүний ёс штэ те. Тийм би бол аль ингээ хүн таньдаг хүн байх юм бол хичнээн тэр мундаг хүн байсан ч нэг мундаг хүн биш байсан ч гэсэн ялгаагүй би ингээ ой сайн нүгэл тэгдэг байхгүй. Мань бол хэд хэд удаа тийм таарч ирсэн. Ингээ бүр ингээ улаан цай ингээ толгойд өгөхөөр өөдөөс шууд гарцаа ингэдэг ч юм уу. Зугтдаг те баг. Сайн уу гэхээр бүр хажуугаар өнгөрдөг ч юм уу. Яг ингээ Монголдо байгаад байхаар дасчиж байгаа штэ тий. За угаасаа ингэж л үү, угаасаа Монгол юм л үү ингээд. Гэхдээ яг нэг гадаадаас ирчээд эхний 7 хоногт бол тэр өстө аймар мэдрэгддэг юм бэл. Яг ингээд Брюсселс таардаг ч юм, яг хотын төвд ингээд бид нар чинь цөөхүүлэхдээ ингээд тойроо явж байгаа ш. Тэгэл таарангуут ингэнгүүт их тэр жоохон гомдмоор ч юм шиг те. Нэг тийм мэдрэмж бол авч байсан. Тэгээ хаяа танихаа больчихдог, хаяа таниад байдаг, хаяа болохоор танихаа больчихдог юм хүмүүс байдаг шүү дээ. Тийм хүмүүс л амьдраад л. Нөхцөл байдлаасаа олж таньж таних гүйгаа шийдээд байдаг тий. Тэгээ байжсан гэсэн. Ингээл зэ. Хоёр юм, гурван ингэ нөгөө гар согтчлоо тий. Тий. Өөй. Согтохоороо таньж эхлээ шаачдаг тий. Тэр бол жоохон тухгүй болгоод. Наа чи яг нөгөө согтохоороо зориг орд юм болоо хөөрхийн. Зориг оронгуут за одоо мэндлэе гэ тэгдэм боллоо. Жоохон яриа орж эхлэв гана. Ситуац нь энэ байхгүй юу? Тийм л дээ. Гэхдээ тий. Үгүй. Аа. Тийм ситуац яваад байдаг байхгүй. Тэр нэг жоохон юм тэнэг шүү дээ. Мэндлэхийг хүлээгээд ингээд хараад идэв шүү дээ тий. Тэгж харж байгаа хүн бол нөгөө хүнийгээ ерөнхийдөө яаж худлааж байгаа нь аймар их анзаарна л та. Нөгөө чинь ингээд харж байгаа нь харсныхаа дараа өө за гэж шаадаг тий. Тэр чинь нэг юм эвгүй байдал үүсгэх гээд шүү дээ тий. Тэнгүүд яг үнэнгээ хэлээл өө түүнээс хойш зөндөө харлаа юу байлаа гээл элчүүд баг шууд аварчиж байгаа тий. Эсвэл бол яасан ч удаа нэглээ харагдаа гэж хэлж. За мань боож өгье дөө гэлээ. За би болтъя, би болтъя. Тэгээ боолт хийхэд нэг унах юм байдгүй л юм. Доош орно шүү дээ. А тийм. Ялагчлаа чи. Харин бас тийм зэ за биста хот биста болохоос гэж. Шори над руу хөөрхөн хоёр нүдээрээ мишэн. Sorry бүхэн.